Тэгээ би гэр лүүгээ орсон чинь миний утас байгаагүй. За энэ за юу. Би шууд тэр хүнийг хардаж чадаагүй. Бас арайч тий арайгүй байлгүй тий. Би л ингээд унагааж мунагасан юм байна даа гэж бодсон юм. Тэгээ жоо танилын чинь танил учраас тий. Тэгээ 7 хоногийн дараа дахиад hangout хийлээ. Тэгэл яг энэ үйл явц ингээ адилхан ингээл гэрлөө ороод гэрлөө би хаалгаа ороод шууд камер руугаа гараа ирсэн чинь утас байдаггүй. Дахиад уу? Дахиад. Шинэ утас юм уу? Шинэ утас авсан. Шинэ утас. Тэгээд би шууд буцаж гараал миний утас байхгүй болсон байна гээл. Хойлоо яг одоо ингээ хойлоо олтлоо хайшуу гээл би тэгэл тэс чи нөгөөх чинь ингээл өө тийм үү юм уу гээл. Өө за тэгээ ямар сэний саяхан байсан биз дээ гээл. Тэгэл бид хоёр хайсан. Аа тэгээд би ингээ нөгөө тал руу ямар ч ч ингээ орц морцынхоо тэр мөрөг ингээ хайгаал. Хотлоо хайгаал. Тэгээ хотлоо өнө хайгаал тэгэл нөгөөх чинь угаасаа энэ яг энэ бол бат болчлоо гээл. Тэгсэн чинь олчлоо гинэ.